Авцонгчдын дунд мэл гэдэг нэрээр алдаршсан. Одоо мэл ахыг гараж дээр хүчсэн байна. За хэдүүлээ мэл ахыг машинтаа танилцъя. Та ерөөдөө ямар машинтай энэ жил уралдах гэж танилцуулаад өгөөч. За энэ G500 гэдэг машинтаа 113 гэдэг мотортой бензин хөдөлгөөртэй машин байна. Тэг одоо энэ машинда арчатар марчатарын хоошоо гараг тавихгүй байж энэ да. Аа за. Тийм. Миний ерөнхийдөө бол стандарт шахуу машин л да. Аха. Энэ миний хөшлөгөө. Гүүзгийн хувьд бол ерөнхийдөө өнгөрцөн байна тий. Мөхсөн хэсгийн тайцсан байгаа. Аа тэнглэг мөнгөлөг ер нь явах хэд анги нь бол яг стандартаар байгаа. Дан G500 500 хөдөлгөөртэй. Гүүзв бол ерөнхийдөө багсгаа тоноосо тайрцсан. Би бол бодохна яг нэмэлт бас илүү томлолт хийсэн байдсан болов тий. Хүч нэмсэн байх юм болов гэж хэлсэн. Ер нь 113 мотор бол хангалттай л да. Хүчтэй. Одоохондоо бол таныг мань хийсэн юм байхгүй. Би одоо энэ урдаас нь тайрж богинохан болохгүй энэ нөгөө ханшороо миний шороо юм оч мөргөөд. Аа за. Тэгээд жоохон саатал гараад байгаа байхгүй. Тэгээд арчатраа хойшлуулж урдаас нь тайрах гэж байж байгаа. Дотгошоогоо та кабин руугаа ч юм уу өрөл рүүгээ ерөнхийдөө хараад бол тийм бол ингээд ерөөд одоо смарт зууд одоо энэ юу 3 цагийн бүс байна. А энэ болохоор ПТО залгана. А энэ мосны хайрчаг ингээд автомат авто. Одоо энэ тэмцээнд орохоор шиг ингээд зардал мөнгө их гарна. Нэг тэмцээнд ороод энэ чинь ус шавхайг дуутахаар заавалчгүй бүх тосоо солих болно. Ер нь зардал ихтэй л дээ. Тийм байна. Одоо энэ машин дээр нийтдээ танд одоо хэдэн ажиллаж байна? Одоо ингээд дөрүүлэл. Аа за. Ажиллаж байна. Дөрүүлээ ойролцоогоор хэдэн хоног ажиллах вэ? Одоо ингээд тэмцээн болтол. Өцгөө тээ. Тэгсэн чинь одоо тав дахьын үүр, тав дахьын шүн болтол очилтно аа гэсэн. Одоо тийм манайхын дунд яг бас нэг жоохон ташаа буруу ойлголт яваад идэг. Одоо автынхан гэхээр энэ дэнд очивол шавар шахаар туулаад байгаль сүйтгэж байгаа л гэх шиг одоо манай MOF буюу одоо Mongolian Off-Road Federation бол жишээ нь мод тарьж ийн. За нийгэмд хэрэгцээтэй сайн сайхан үйлсүүд бас бүтээж ийн. Дээрээс нь маш олон залуучуудыг ажлын байраар хангаж ийн. А өөрсдийнх нь дуртай хоббигоор буюу төр хүнд одоо хүсэл мөрөөдөл нь илэрхийлж өгж байгаа нь бас их бахархгүй шүү дээ. Тэ. За ингээд хэдүүлээ мэл ах G500-тай танилцлаа. За мэл ах та одоо оролцох гэж байгаа тамирчтай зориулаад зөвлөгөө олон хүнчлэг төвшлээч. За бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд машина сайн бэлдээд тэмцээнд амжилттай оролцоо гэж хэлье да. Дараах пост нон төвчлэрийн тим бүрээ. За одоо мазарт тэмцээнд оролцох гэж байгаа нийтдээ 5 машин бэлтгэж байгаа гараж байна. За ингэж хэлвэл Mazda Cup 2022-т оролцох ээлжит гараж төрсэн байна. Энэ бол Jamia Garage. За энэ болохоор Тамирчин Баярбаатар ах маань өрөлдс ирсэн байна. Машины дугаар номер 99. За та автомашины ерөнхийдөө танилцуулж өгөөч. Ямар төрөлд уралж байна? Хэдэн жил та бэлтж байна? За одоо Pro Angle-д одоо нийтдээ 6 жил уралж байна. За тэгээд энэ миний сүүлийн Jamia Garage-ийн сүүлийн хийсэн машин байна. Одоо нэгдэд яг 1 жил болж байна. 4 тэмцээнд оролцлоо энэ машинаараа. 2 алт, 2 мөнгөний медаль авлаа. Нөөцөлд үзтээ. Энд ерөнхий хийцний юм бол турбан каркацтай. Юуны Бенц 5000 мотортой, цахилгаан оруулалттай, батруул тэнхлэгтэй. Тэг ийм л машин байна да. За, амортизаторын хувьд болохоор амаржим болохоор Америкийн Ori гэдэг брэндийн амаржим байгаа. Ууртой чулаакн Air Locker-той, урдталтаа RCV 5 бол хагас голтой, механик винчтэй, урдаа Warney 10000 цахилгаан винчтэй,
Тэгэл юм л биш юм да. Газ хөдөлгөөрийн хувьд бас онцлог байгаах би. За миний хөдөлгөр бол бензин 5000 M113 гэдэг мотор. Тэгэд энэ моторт бол сайжруулж хийсэн юм гидри аппаратын хүчтэй том гидри аппарат авсан. Энэ жанамыг дээрэ гаргасан. Тонгийн 8 катушиг тавьсан. Тэгэл нэг юм их байна да. За тэгэд одоо машин дээр минь хичнүү ажиллах уу? За манай машин дээр л одоо 10 төмний бүрдүүлтэй ажиллаж байгаа хөө. Одоо ерөнхийдөө жамаа бүх юм хариуцсан чинь. Манай их төрм Амглан Баатар гэж залуугаа тийм юм чинь. Тэгэл найс нөхөд бүгд гэр бүлийнх нь тэгэл тэнцэн зоргоч чинь тэгэл нэг тамичны ард тоорыг 100 гот л мэддэг шүү дээ. Тэгэл компани хамт тулан байна. Бенз клубийнхэн байна. Ерөнхийдөө ингээ хийцээвд болохоор их тийм өөрмөц хийгдсэн байна. Хин ч одоо хараад патрол байна. Ямар G500 бензин G500 мотор төрсэн мэс шиг мэдгэтгэхэргүй болох гоё юм байна. Бид нар ч энийг нэг 6 сар хийсэн. Оо за. Таны зэрэг болохоор одоо өвлийн уралдаан зэрлэгт бас уралдана. Тийм. Уралдах уу? Уралдана тий. Бүгдэнд нь л орно. Одоо 7 сарын 1-ээс 3-ны хооронд эрхүү улс тулах RFC. Эрхүүд оролцох гэж одоо тэнний сорилт хэмжээнд одоо мазаалаад тоорох гэж байна. Тэгэл үржүүлээд биднес орс явах. За энэ дугууны хувьд бол Maxis 960 гэд одоо монголчууд их хэрглэж байгаа, дэлхийн итер хэрглэж байгаа тийм дугуй байна. За Obud бол нэг юм Obud таага. За тэгэд моторонд бас хийсэн хөл юм Castcher өөртөө зохиож ийсэн. Аа за. Одоо энэ Castcher одоо энэ машин чинь ингээл уун дээшээ доошоо харна. Маслын ноцоос моцоос нь багддаг байхгүй юу? Тэнгууд нь масл ерөнхийдөө багддаг. Тэнгууд энийг 8 литр ордог маслын үүтэй биднес 15 литр масл ордог болооч. Ийм каст хийсэн, яндан хийсэн өөртөө. Тэгээд бас урд тал тулхаас хамгаалаад нэлээм хамрыг богино болгосон байх шиг үү, тэ? Одоо миний машины чинь нийт урт нь 2 м 54 см. Өндөр нь 1 м 78. Одоохонд бол хамгийн намхан машин байгаад байна. Би мисмлаан сандал хийж өгсөн. Хөнгөн. Нэг сандал нь 1.8 кг. Хөнгөн. Тэгэд нөө шавар усанд байнгын хувьд бол бид нар чинь зөөлөн юутэй гэж болдгоо. Энэ морохгүй тийм юм сандалтай байна. Одоо цахилгаан оролттой. Эндээ юм компрессор тавьж өгсөн. Бүх хойд тоормц ПТО механик винч энэчээсээ өдөрчин. За тэгээ арчатер хойно хөнгөн цагаан арчатертай. Ийм нэр чин багтай. Ингээд механик винч маань энэ байна. Хойно. Тэгэд тэнцүүлэгч хийж өгсөн байгаа энэ машинд. За одоо ингээд удахгүй эхлэх гэж байгаа Mazda 2022 Cup-т маань маш олон тамирчид магадгүй бас сонирхогчид, залуу тамирчид өдр орно. Та тэр тамирчидтай зөриүлээд бас нэг тээ мэдчлээ төвшүүлээд. За нийт Mazda Cup-т орж байгаа нийт тамирчидтай бүгдэнд нь амжилт хүсье. За хэдүүлээ дараагийн гаражд үржилсэн байна. За өнөөдөр одоо Mazda 2022 Cup тэмцээний хүрээнд энэ гаражт маань Wrangler буюу Jeep Club Mongolia дээр үржилсэн байна. За энэ клубын яг зориултын сервис үйлчилгээтэй Jeep сервис дээр үржилсэн байна гэдгийг машин та танилцуулъя. Jeep Club Mongolia маань анхны одоо зэрлэг үрчин дөрөвдөр анхны 2014 оны авраг болж ирсэн байна тийм. Тэр одоо энэ жил та нар маань ямар машин бэлтгээд ер нь тэмцээнд оролцож чинь? Аа энэ машин маань ер нь бол яг үндсэн суурь нь өөрөө Jeep Wrangler 2011 оны загвар JK гэдэг загвар дээр энэ үндсэн өөрөө бол таваалгатай машин байсныг үндсэн гүзүү арамыг өөрчилж тайрс богиносгоод өөрөө югтээ одоо санаагаар хийгдсэн машин. Аа тэгээ явах хитэнгөө тийм үү одоо босод нэг мотор короб хөвчлийн нэг бүгд яг Wrangler өөрөө байгаа. Өөр дөр нь аль болох ашиглагддаг өнөөдгийг ашиглаж ийсэн. Одоо жишээ нь тэнхлэг гэхэд дана 44 гэдэг Wrangler-т өөрт нь байдаг тэнхлэгэн дээр нөгөө сайжруулсан энэ
гидрийн юу гэдэг аппарат гэх мэтчлэн юмнуудыг зөвхөн өөрт нь яг таардаг ураглаж зориулсан цаанаас яг ингээд инженерүүдийн бодод хэрэгдсэн юмнуудыг авчир суурлуу зөксөрсөн машин. Машины талаар ярил бол одоо энэ моторын багтаамж хэддтэй. Миний машин чи одоо 3800 моторын багтаамж 3800 таа. Механик ургашаа 6 араатай. Ийм машин байгаа та. 3800 2007-оос 2011 он хүртэлх Wrangler-ууд дээр суурлагдсан байдаг. Ер нь бол нэг хахтар зовлон байхгүй, нэг зүтгүүргүй замаа туулаа, бивдэрлэг имтлэгээ дах амхахгүйгээр байдаг мотор болохоор үби өөрөн дээрээ сонгоод тавь суурлуулсан байхгүй. Тэгэхээр одоо энэ чинь дөнгөж хоёрдугаар тэмцээнд орох гэж байгаа шээ. Өмнө ямар тэмцээнд орсон байгаа вэ? 21 онд яг зэрлэг дөрөв өрчих дөрөв тэмцээнд үүрээр бид машин асааж дуусаад тэгээ за ер нь бол машинаа сайхан тесттэй замаа өнгөрөөч дээрээгээд тэгээд очи сайхан замаа дуусгаад ирсэн дээ. Жаахан жаахан техникийн задлууд гарсан мэт шинэ машин юм чинь тэмцээн гарах юм. Гэтэ анхны тэмцээний финиш юм гэдэг нь бас том амжилт ч үнэ. Их сэтгэл ханамж их өндөртэй байна шүү дээ. Уралдаж байгаа машин болгон өөр юм гэсэн нэртэй байдаг. Тэгээ манай уугнаа гэдэг маасын захирал залуу харж байгаа. За чиний машин ерөнхийдөө Godzilla-тай харилцаатай харагдаад байна. Godzilla гэдэг нэрлэхүүгээд. Тэгээ Godzilla киноны нэг гэж King of the Monsters гэдэг нь яг ахтар хүндэтсэн нэр юм шиг санагдаад байна. Дайж байгаа. Одоо ер нь одоо энэ машин дээр бэлэн болоход хэдэн ажиллаж байна? Энийг анх хийхдээ би чинь одоо манай энэ Батэрд нь тэгээд миний би олон бусад манай баг хамт олон гээд за нэг 6-аас 7 хүн хамтарч ажилласан. Тэгээд машина бид гээд ер нь нэг сэлбүүдээ захаад нөгөө нэг жоохон сэлгийн гачигдaltaй, тээврийн гачигдaltaй байх үед захаасан болохоор жоохон удаж тэмцээн болох үе, зэрлэгийн тэмцээн болох үед нэлээд төхөө ирсэн, шахуу ирсэн нэг 14 за би нэг 15 хоног өмнө яг шаардлагатай сэлбүүд байна нэгэд. За одоо юм маань бүрэн болсон юм шиг машина хийгээд 14 хоногийн дотор тэггүй зүгээс машина хийсэн байна. Тэгэхээр маш богино хугацаанд хийсэн маань хамт олон маш шаргуу нойр алгуу зүтгэж тэмцээнд орсон. Тэгэхээр одоо өмнөх 2021 оны зэрлэг дөрөвөрт орж ирснаас илүү апдейт нэмэлт тоноглолууд хийгдсэн. Тий, одоо нөгөө нэг алдсан алдаан дээрээ яг хуу сайжруулалт хийгээд тэгээд одоо дайгуу дайгуу авах гэж бодоод байгаа шүү дээ. Ганц нэг сэлгүүд энэ ахиж шинжил цаг шаардлагатай болсон нөгөөдийг шинжилээд суулгуулсан байж байгаа. Өмнө гарч исэн асуудлууд одоо дахиж давтагдахгүй болов. Бэлтгэл ажил ерөнхийдөө ангагдсан байна. Тэгээд тэмцээнд нь амжилт хүсье. Тэгээд оролцож байгаа болон одоо манай тэмцээнд оролцох сонирхогч болон мэрэгжлийн тамирчтай хамтад таны зүгээс хүлээж. За нийт хамтран уралддаг ах нар, дүү нар болон нийт баг тамирчид мөн Монголын офроудын холбооны хамт олондоо бүгдээрээ баярлалаа. Бидний ийм сайхан хоббитой болгож, ийм сайхан хөгжүүлэлт хийгээд хамт ингээд алхам алхмаар дэлхийн зэрэгтээ хүрэхийн тулд төхөж яваад говь нэмэр оруулж байгаа өөрийнхөө уулж гэсэн бас их баяртай байна. Тэгээд нийт өрсөлдөгч хамт олондоо бүгдээрээ амжилт хүсье. Тэгээд бүгдээрээ тэмцээнийхээ 5 өдрөө уулзцгаая.